Энэ дүрмгүй амьдрж байгаа хүмүүс дүрмээ дагаж амьдрж байгаа хүмүүст ямар их хохирол учруулдаг те. Яагаад эндээс үүдэж нөө шударгуус байдал бий болдог, эндээс үүдэж залуучууд шинэ үеийг дарж нухчдаг, залуу хүмүүсийн хүсэл зоригийг мохоодог гэдэг юм ийм зүйл дээр бол бидний үеийн залуучууд маш их имзэгэлдэг. Яагаад тэр өөрсдөө уран бүтээл хийх гэж явхад маш олон тийм саад тодгортой учирдаг учраас энийг уран сайхны аргаар үзүүлэх гэж одоо дүрмгүй гэдэг ийм уран бүтээл хийж байна. Хүн гэдэг зүйлийг араатнаас ялгаж байгаа. Хүн гэдэг ухамсартай зүйл одоо ухамсарт ухаантай болгож байгаа зүйл гэдэг бол ерөөсөө л би хууль дүрм гэж ойлгодог. No rules. Би хэлсэн шít. Би өөрийнхөө гэртэй байна. Юу ч хүн юунд их алзуурхсан юм бэхээр өнөөгийн нийгэмд бол одоо яг хамгийн тодор илэрсэн өртлөө хүмүүс аман дээр үгэн дээр үйлдэл дээр гаргаж чадахгүй байгаа энэ асуудлуудыг л бүгдийн сайхан хөндсөн гэж ойлгож байгаа. Монголд одоо олон анги дуран сайхны киноны хувьд бас нэг өөр өнгө төрх, өөр өнгө аяс гаргахыг хичээж ажилласан. No rules. Би эрдэс хотыг өгдөгч хангаа. Киноны маань агуулгын хувьд гэх юм бол бүх болохгүй дүрмгүй байгаа тэр зүйлүүдийг ил тод шийдэмгийн хурцаар харуулж маш олон нийгэмд ингээд тулгарч байгаа асуудлууд эмзэглүүлж байгаа. А тэрэн дээр нь ийм кино гарахаар тэр үзэж байгаа хүмүүс энэ киноноос үлгэр дуурайл авж гинэ гэд ингээд кино хийж байгаа залуучуудын зоргийн мохот. А бидний үнцэг болохоор нөгөө талаас хор уршиг нь үр дагавар нь ингэж гардгийн шүү гэдгийг ойлгуулахын тулд бид нэ дотроо байгаа шаналж явж байгаа тэр бүх зүйлээ уран бүтээлээр гарах гэж би зорж байгаа. Энийг бүгд мэддэг мөртлөө дуурдгуу, дуурхыг хүсдэггүй юм эсвэл тийм ээ. Тэгэхээр энэ залуучууд маш зоригтойгоор энэ сэдвийг ярьж авч орлоо. Энэ нилээн их чанга дуурх ийм уран бүтээл болно гэж уран бүтээлчнүүд дотроо тоож байгаа. No rules. Чи юунд орооцолсон гэж юм? Хэсэг залууст ч гэсэн дэм хүчтэй. Ер нь тэгтээ шударгаар явах хэвээр шударга бус хүмүүсийг дагаж бид нар шударга бус болж болохгүй гэдгийг л ер нь харуулж дуурахыг хичээсэн залууст мөн адил юм мотивашн өгөхтэй. Жил ирэх тусам, жил ингэж өнгөрөх тусам ер нь орчин үеийн шинэ үеийн одоо энэ залуучуудын үзэл бодол, одоо дуурах хүсэл мөрөөдөл эн дуурж байгаа уран бүтээл дээр хандж байгаа хандлага эднэр бол шал өөр болж байгаа. No rules. Хөвшөө эргүүд зузаараад л байна. Энэ нийгэмд дүрмгүй хуйлгүй зүйл нь хитрхи ихсээд ард түмний бохимдол нь бүр дээд зэгтээ хүрээд ингээд ирэхээр продакшныханд бас нэг нэлийн сэрэл өгсөн гэж ойлгож байна. За энэний эсрэг уран бүтээж хүнд дуурахгүй юм бол бид дуурахгүй юм бол өөр хэн дуурах уу гэдэг үүднээс сэтгэл санаа нэгдэт тэгээд дүрмгүй болчиход байгаа юм дүрмтэй болгоё гэдэг хуйлтай нь болгоё гэдэг л энэ сэтгэл уран бүтээлчний имзэгэл дээр л босч байгаа бүтээн шүү дээ. Тэгээд бүгдээрээ нэг үзээд их л юм бодох байх таа л гэж би бодсон. За нөөрэс уран сайхны кино яг 2020 оны 8 сараас эхлээд хэрэгжих гэсэн прожект байгаа. Өв энтертейнментийн хамт олон маань Вүгийн хамт олондоо хамтран ажиллаж яах вэ гэж санал оруулсан. Тэрхүү санал маань маш амжилттайгаар дуу нэгтэйг маань Вүгийн хамт олон маань дэмжиж энэхүү тус маань эхэлсэн байгаа. No rules. Тайната. Хэлчихгүй яасан. Өв продакшнтай Вүг хоёр дахь киного хийлээ. За энэ кино маань No rules дөрөнгөө гэдэг киноога. Эмчиний ингээд зогсчоод
драма гарч чадахгүй. За, акшн, драм, буюу одоо тулаанд адил явдалт юм. Кинон дээр бид нэр ингээд хамтарч ажиллаад дуусчаад байж гэн. No rules. Анда чи амьд үлдмэр үү? Энэ цаг хугацааны давжгүй хүчин зүйлийг давж одоо нөөрүүлс буюу дүрмгүү гэсэн олон ангит кино маань Ova Entertainment Film Palace. За тэгээд хамтын бүтээл болж гарахад бэлэн болсон байна. Ода бочро машины урд хамар дэр. Энэ удаагийн хийсэн нөөрөөс уран сайхны кино бол өмнө хийсэн уран бүтээлүүдийн мэдээж нэг шат тахиулсан. Одоо өөрийнхөө хувь хүний тал дээрээч тэр entertainment-ийн тал дээрээч тэр чанараа ахиулсан болов уу гэж бол бодож байна. No rules. Бүхнийг засаж залруулж болдгоо шүү дээ. Бидний хувьд бол маш том даваа урд өмнө хийж үзээгүй маш том төсөл, маш том уран сайхны кино. Бүх зүйл ер нь хэд дахин томроод ирсэн учраас бид бүх юм дээр баг бүрдүүлтнээс ахуулаад мөн дээрээс нь киног эхлэхийн өмнөх бэлтгэл ажил дээр их цаг хугацаа зарцуулсан. А энэ уран бүтээлийн хувьд бол олон ангид сериалын чанарын хувьд одоо бас л дэлхий рүү нөгөө гараад байгаа уран бүтээл рүү бол бас л дөхүүлж л хийж байгаа. Кино уран бүтээлээс та бүхэн дамлж чадах нэг зүйл гэх юм бол Монголд олон ангид уран сайхны кинонд ямар ч гэсэн ахад нэг шин дэвшил гаргаж чадсан гэдэгтээ бол бүрэн итгэлтэй байна. Тэгэхээр дахиад хэлье. Би энэ бол тесрэл давчирнаа гэдэг та бүхэнд амлах байна. Шүүхүрл хааттайгаар үржлээд 2 цаг өнгөрч байгаа бөгөөд хэрэгтэн хээг уг шүүхүрлд олзлох үед шүүхүрл явдаж байгаа юм. Эрдэс хотын хуу шүүхэн төгөлдөх бас нэгэн дуулин дээр хэрэг үүгээр илэрч байна гэж сэтгүүлч миний би үзэж байна. Шүүхүрлдан хаалаа. Шоронда хатгаа хүлээгээд олон хөвцөө аваар юм дүү. Түгэс сахаас нь л өгөн мухчил та. Дүүгийн хувьд бол ял авах нь тодорхой. Би өөрийн амьдралыг өөрөө мэдэн заяа. Дүүгийнхээ эргээг нааштайгаар шийдүүлэхэд тулд өөртөө унтахыг хүссэн. Энэ хүмүүс яг тийм их таарч байгаа бэ? Чамаг яагаад хүн хийгээд үзлэг чи мэдхэм үү? Харин өөрөө чинь миний их зүгчээд байна. За залуус яа гэж бодож байна да? Энэ хотод чи юу нэг хөйл дүрмэхэд байдаг үстэй.